Библийн хамгийн агуу парадоксуудын нэг бол та амьдралаа өөрийнхөө арга замаар аврах гэж оролдох юм бол тэрнийгээ алдна. Харин амьдралынхаа жолоог Есүс Христэд атгуулах юм бол аврагдах болно гэсэн ойлголт юм. Библийн тойм тайлбар танд хүрч байна. Лук 16-17. Зарим сэдвт хүмүүс дингийн ирвэхийн шиг татагддаг. Тиймээс ч Есүс энэ удаагийн сургаалт зөвлөлүүд болон сургаалт тэдгээр сонирхолтой сэдвүүдийг хөндсөн байна. За хамгийн ихний сургаалт зөвлөл нь хүний амбиц болон мөнгөний тухай сургаалт зөвлөл байлаа. Өнгөн дээрээ Есүс шудрах бус нярвыг сайшааж байгаа мэт харагдаж болох юм. А гэхдээ бусад бичээчдээс ялгаатай нь Лук энэхүү сургаалт зөвлөлийг ихэвчлэн эсрэгцүүлэн бичсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол юутай адилвэ гэдгийг биш, харин юутай адилгүй вэ гэдгийг сургаалт зөвлөлөөрөө харуулсан гэсэн үг. Тэм учраас энэ сургаалт зөвлөлөөр дамжуулаад Есүс бидэнд өөрсдийнхөө санхүү мөнгөндөө ухаалаг хандаж, Бурханаас та бидэнд хариуцуулж өгсөн бүхэнд зөв хандлагатай байх учиртайг сануулж байна. Мөнгө бол зүгээр л нэг хэрэгсэл. Харин мөнгийг хэрхэн яаж ашиглаж байгаа маань та бидний сүнслэг дасгалжуулалттай буюу төлөвшөлттэй шууд холбоотой юм. Өөр нэгэн сургаалт зөвлөл дээр Есүс баян чинэлэг нэгэн хүний тухай өгүүлсэн байна. Гэхдээ сонирхолтой нь Есүс энэхүү сургаалт зөвлөлд гарч байгаа нэг хүний нэрийг дурдсан байна. Энэ түүх бол нэг өдөр насварсан хоёр хүний түүх юм. Баян хүн бурхангүй амьдарч бурхангүйгээр үхжээ. Харин тэрнтэй нэгэн зэрэг Лазар химээх нэгэн ядуу хэр насварсан байна. Ингээд баян ирийн сүнс үхэгсдийн оронд хаягддаг. Харин ядуу Лазар Аврахамын өвөр буюу диваажинд очисон байна. Үхлийн хаалга тэднэрийн байр суурийг ингэж өөрчилсөн байгаа юм. Гэхдээ тэднэр баян эсвэл ядуу байсан учраас биш, харин тэдний зүрх сэтгэлээс болсон. За энхүү баян ир гуйлагчин болж, харин гуйлагчин Лазар баян нэгэн болсон нь энэ байлаа. Тэгвэл өнөөдөр бид яах вэ? Та бидний насварсны дараагаар бидний бие болон сүнс хаашаа одох вэ? Есүс үхлээс амилж, үхлийг ялан дийлсэн учраас Есүс Христэд итгэгчид өнөөдөр насрах юм бол тэдний бие нь булшин тавигдахч, сүнс нь Есүс Христтэй хамт байхаар одох болно. Энэ тухай 2-р Коринтын 5:8-дэр тодорхой бичсэн байна. Харин Христэд итгэхээс татгалцсан хүмүүс үхэгсдийн оронд хаягдж, эцсийн шүүлтээр дамжин галтай тамд хаягдана гэсэн үг. Мөнхийн улсч тэр, тамч тэр, бодиттой газар. Тэм учраас үхлийн дараа таны сүнс хаашаа одох вэ гэдгийг та өнөөдөр яг л энэ амьдралдаа шийдэх ёстой. Тэм учраас сонголтоо хойш битгий тавиарай. Учир нь үхлийн дараа танд сонголт хийх ямар ч боломж олдохгүй байх болно. Есүсийн зааж сургаж байсанчлан өнөөдөр Есүсийг дагах нь ямар утга учиртай болохыг хүмүүс янз бүрээр тайлбарлах болсон байна. Зарим хүмүүс өөрсдийгөө Есүсийн заасан уулын сургаалыг дагаж, сайн хөрш байж, хүмүүсийг хайрлахыг хичээх юм болвол хожим нь Бурхан мөрөн дээр нь алгадж, чи их сайн хүн байна, тиймээс ч хичээл зүтгэлээрээ мөнхийн улсад орох эрхээ авлаа гэж хэлнэ гэж боддог. Гэхдээ та 10 хуйлигч тэр, уулын сургаалыгч тэр нэг бүрчлэн дагаж чадахгүй. Чаддаг байлж гисэн энэ нь таныг авралт хөргөхгүй. Учир нь юу гэвэл Бурханы ард түмэн Бурханд таалагдахын тулд Бурханы хуйлыг дагадаг болохоос хуулиар аврагдахын тулд дагдгүй гэдгийг Есүс маш тодорхой хэлсэн юм а. Харин жинхэнэ аврал бол Бурхны бэлэг болохоос хүмүүн бидний хичээл зүтгэлийн хөлс бишээ. Библийн хамгийн агуу парадоксуудын нэг бол та амьдралаа өөрийнхөө арга замаар аврах гэж оролдох юм бол тэрнийгээ алдна. Харин амьдралынхаа жолоог Есүс Христэд атгуулах юм бол аврагдах болно гэсэн ойлголт. Ингээд Есүсийн загалмайд цовдлогдох өдөр улам бүр ойрцоор байлаа. Тийм ч учраас Есүс ийхүү дагалдагчдаа ирээдүйн тухай чухал ойлголтуудыг өгсөөр байсан юм а.
Дараагийн дугаарт бид Бурхан бидний залбирлыг сонсож хариулахыг хүсдэг тухай хамтдаа үзэх болно. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудасаар дэлгэрэнгүй судлал хичээлийг та Библийн хуудасаар подкастаар сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мөн Итгэл радио Facebook хуудасаар холбогдорой.